Тэгээ намын мөрийн хөтөлбөрийг сонгож бид нэг өнөөлгөө олонх болгосон. Өнөөдөр засгийн газар байгуулагдаж хөрсөхийн засгийн газрын фронт командлагч нар томилогдож байна. Салбарын фронт командлагч нар сайд нар бол. За тэгэхээр одоо Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг гардан хэрэгжүүлэх хүмүүс өнөөдөр ингээд томилогдож байна. Бид нарт энэ нийгмийн салбарт маш том зорилтууд бид нар тавьсан. Аян зорилтуудыг хэрэгжүүлэхэд бол маш их хөрөнгө санхүүгийн их усэр хэрэгтэй. А гэтэл нөгөө талд бид нар одоо энэ цар тахлын аюул, эдийн засгийн хямрал, өөрийн иргэн төлөлдгээд энэ маш том сорилттой бид нар учрж байна. Тийм учраас энэ нийгмийн салбарын зорилтуудаа бид нар заавчгүй хэрэгжүүлэх ёстой. Заавчгүй хэрэгжүүлэх ёстой. Тэгэхээр хэд хэдэн зүйлийг одоо би сайд нарт бүр анхааруулж хэлэх гээд. Нэгдүгээр нь эрүүл мэндийн сайд. Өнөөдөр бид нар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт иргэдэд жилд нэг удаа эмнэлгийн урчилсан үзлэг онцлогоонд хамруулна гэж зас. Энийг бид нар заавал хэрэгжүүлэх ёстой. Өнөөдөр Монгол улс жил 4412 хүн хавдраар нас орж байгаа. Өдөрт 12 хүн, өдөрт 12 хүн. За ингээд энэ хавдраар өвчлж байгаа хүмүүсийн бараг 77% дандаа хожуу үедээ энэ онцлогддаг ийм аюултай нөхцөл байдал өнөөдөр үүсч байна. Тэмж учраас энэ манай намын мөрийн хөтөлбөрт энэ иргэдэд одоо урчилсан үзлэг онцлогоонд хамруулна гэж. Эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бид нар өнгөрсөн 4 жил бий даалгасан. Энэ бол маш том дэвшил болсон. Одоо 500 орчим тэрэм дөрөвний үлдэгдэлтэй ийм том сан байна. Тэгэхээр энэ сан бол ард иргэдэд эрүүл мэнд өвчин зовлонгийн эрсдлээс хамгаалдаг ийм сан багс. Энэ сангийн менежментийг сайжруулах ёстой шүү. Эрүүл мэндийн сайдаа гэж нэгдүгээр цаг. За хоёрдугаар нь ипотекийн зээлийн тогтолцоогоо бид нар өөрчилнө. Гэж том амлалт тавьж байгаа. Бид нар жилийн 4-6% хүүдтэй ипотекийн зээл бий болгоно. Өнөөдөр Монгол улсад гэр ороод амьдарч байгаа нийт төрхийн бараг Монгол улсад байгаа нийт төрхийн чинь бараг 70% нь гэр ороод амьдарч байгаа. Энэ гэр ороод амьдарч байгаа хүмүүстээ хашаанд нь сайхан амьдрах энэ боломжийг олгох энэ зорилтыг тавьсан. Энийгээ бид нар хэрэгжүүлэх ёстой. Баг орлоготой, дунд орлоготой иргэдэд зориулсан энэ хөтөлбөрүүд. Энийг Мөнх Баатар сайд нь одоо хамгийн түрүүнд энэ Монгол улсын ипотекийн зээлийн тогтолцоог өөрчлөх энэ асуудлуудыг одоо гардаж авах ёстой шүү гэдэг танд хэлж. За 3 дугаарт нь тэтгэврийн даатгалын тогтолцоонд бид нар өөрчлөлт хийх ёстой. Манай намын мөрийн хөтөлбөрт бол олон жил яригдсан тэтгэврийн зөрүүг арилгана, үе шаттайгаар арилгана гэдэг ийм зорилт тавьсан. Энийг бид нар үе шаттайгаар арилгах ийм зайлшгүй шаардлага өнөөдөр Монголын нийгэмд бий болсон байна. Энийг бид нар заавалчгүй хийх ёстой. Өнөөдөр Монгол улсад тэтгэвэр тэтгэмж авч байгаа хүмүүсийн бараг үндсэндээ 70% нь дандаа тэтгэврийн доод хэмжээ буюу 350 сая төгрөгийн тэтгэвэр авч байгаа. Эрт тэтгэврт гарснууд нь хохироод үлдсэн, хожуу тэтгэврт гарснууд нь хожоод үлдсэн. Ийм шударга ус тэтгэврийн тогтолцоотой байгаа. Тийм учраас энэ шударга ус тэтгэврийн тогтолцоог бид нар өөрчлөг зайлшгүй юм шаардлага байгаа шүү гэдгийг ариун заяа сайдад бүр онцгойлон анхааруулж хэлье гэж байна. За эцэст нь саран гэрэл сайд энэ ойн тухай хуулийг одоо нэг өөрчлөх цаг болсон байна. Экологийн цагдаа гэж энэ цагдаа гарч ирээд үнэхээр ард иргэд маань өнөөдөр хард ардсан зүйлтэнд ор амьдарч байна. Өнөөдөр манай ойн тухай хууль чинь ерөөс энэ ойгүй газруудад зориулсан ойн хууль болсон юм байна. Тийм учраас та нэг заавалчгүй одоо энэ ойн тухай хууль. Өнөөдөр Монгол улсын нэг иргэн ойтой модон дундаа амьдарч байгаа энэ иргэд нэг ширхэг мод огтлох ийм ирэхгүй болсон. Гэтэл мэрэгжлийн байгууллагууд нь хурж ирээд хэдэн машинаар нь бэлдээд ингээд нэг ойн модны болгоё гэдэг нэг ийм тогтолцоо гэдэг бид нар шилжсэн байна. Ерөөс энэ экологийн цагдаа гэдэг чинь хадны мангаа болсон байна гэсэн сая ард иргэд сонгуулийн үеэр ийм айц орцсон байж шээ. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо бид нар энэ ойн тухай хуульд өөрчлөлт хийж энэ ард иргэдтэй ойн сав газар амьдарч байгаа ард иргэдтэй энэ боломж нь болох. Одоо эрхэм гишүүн Нонцгийн Норон Баатар.